Миний Монгол Entertainment компани бүгд найрамдах Киргиз улсын үндэсний олон нийтийн телевиз болох KTRK телевизтэй хамтран ажиллах гэрээнд гар хүсэг зурлаа. Ингэснээр Миний Монгол Entertainment компани буюу Сүлд телевизтэй хамтран бүгд найрамдах Киргиз улсын үндэсний олон нийтийн телевиз Киргиз улсад Парис 2024 Олимпийг шууд дамжуулна. 2024 оны Парисын Олимп хүртэлх Олимпийн тоглолтуудын эрхийг Аз номхон талаан бүс нутагт 22 оронд бол Японы Дэнцүү компани эзэмшдэг. Бид өмнө нь Монгол дахь эрхийг авч Монголд шууд дамжуулах үйл ажиллагааг бас хийж байсан. Энэ жилийн Парисын Олимпик бол бид одоо Төв Азийн орон болох бүгд найрамдах Киргиз улсад дамжуулах эрхийг манай компани авсан. Тэгээ бид бас нэлээдгүй хугацааны хэл серийн үр дүнд өнөөдөр Киргизийн үндэсний телевиз одоо КТРК гэдэг телевизтэй дамжуулах эрхээ одоо баталгаажуулж гэрээ хийлээ. Ямар ч байсан Төв Азийн орнуудтай Монголын хэвлэл мэдээллийн компаниуд ингэ хамтарч ажиллахаа эхэлж байгаа зам нэгж байгаа бол би баяртай байна. За нэлээд удаан хэлцээрээс бид нэр Монголын талтай энэ Парисын Олимпик Киргиз улс дамжуулах эрхийг одоо Монголын компаниас аваад үргэлжлүүлж байна. Энэ хэлцээр маань өнөөдрийн энэ Киргиз Монгол хоёрын хамтын ажиллагааны эхнийх болон эцсийнх биш бах нэлээд олон зүйл энэ чиглэлээр бид нар цааш хамтарч ажиллана гэж одоо найдаж байгаа. Би маш их баяртай байна. Монгол улсад ирсэндээ өнөөдөр энэ гэрээгээ 2024 оны Парисын Олимпийн дамжуулах эрхийн гэрээг Монголд одоо ярьж гар хүсэрч байгаа төлөв их баяртай байна. Бүгд найрамдах Киргиз улсын үндэсний олон нийтийн телевизэн Киргизэд үндсэн 6 орон нутгийн 7 аймаг бүрд сувагтай юм аа. Нийт 1000 орчим ажилтнтай томоохон хэвлэл мэдээллийн байгууллага. Парис 2024 зуны олимпийн 33 дугаар наадам эхлэхэд сар гурван хугацаа үлдэж байна. Миний Монгол Entertainment компани өмнө нь олимпийн наадам, Азийн наадам зэргийг Монгол улсад шууд дамжуулж байсан дуршлагтай юм аа.